төгсгөл нь бүр үнэхээр гоё ингэж байгаа юм байна. Ингээ Библийг чи хүний аманд хийж үг гэж байгаа байхгүй юу? Тэгэх юм бол зүрхэнд хүрэхээр болдог. Нэгэн зүрхэнд хүрсэн бол тэр хүний хөл гараар дамжаад дараагийнхаа хүнд очдог. Сайн бацхан залуучуудаа ном унших болон маань эхэлж байна. За өнөөдөр болохоор манай Dalai маань нэгэн гайхамшигтай номын талаар бид бүхэнд хуваалцгаар хүрэлцэн ирлээ. За тэгээ урилгын юм хүлээж хүрэлцээсэн Dalai-даа маш баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр бид бүхэнд ямар номын талаар ер нь хуваалцах гэж бэлдэж ирсэн бэ? Сүүл ямар ном уншиж дуусгач ба? Би одоо яг 2 ном бол зэрэг уншиж байгаа. Тэгээд яг өнөөдөр бүр яг уншаад дуусгасан ном нь болохоор бид одоо Библийн хомсдлыг эцэслэж чадна гэсэн юм байна. Хиний өстө би бол өстө сонсож байгаагүй ном байна. Бид одоо Библийн хомсдлыг эцэслэж чадна. За тэгвэл Далайгийн хувьд одоо энэ коронавирус гээл хүм болгоно нилээх те гэрээсээ ажиллах бас угаасаа гадар дотор угаасаа гарч нөхөрлөх цаг байхгүй юм чинь. Чиний хувьд ном уншихтаа л зуршил номыг хэрхэн уншдаг вэ? Ямар төрлийн номыг төлхөө унших сонирхолтой байдаг вэ? Би болохоор 10 жил уншиж байхдаа болохоор яг уран зохиолын талтай ном дуртайсан байхгүй. Тэгээ сүүлд болохоор одоо л подкастууд ер нь бол уншсан номын подкастыг сонсож байна. Тэгээд яг нэг намтар уран бүтээлэг баримт болсон зүйл унших нь бас илүү гоё санагддаг байна. Яагаад энэ номыг ер нь бол сонгож авч уншсан бэ? Энэ номын тухай. Би болохоор энэ номыг бол нэг уншия гэж бодог байхгүй. Тэгээд нэг юм илгээлтийг дэмжих гээл тэгээд авсан. Тэгээд за ямар ч исэн одоо хүнд бэлгэлэндээ ч юм уу гэж ер нь бол бэлгэлэх гэж авсан байхгүй. Тэгээд би ингээ ном уншиж байгаа бол ингээ дараа нь өөртөө их хадгалаад тахгүй хүн төгтөртэй. Тэгээд яг тухайн үед болохоор зөндөө олон ингээд номнууд бөөгнөрсөн байсан болохоор тэгээ хүмүүс бас зөндөө ном өгсөн. Тэгэхээр за би ч гэсэн нэг номыг хүнд өгчигээд авсан байхгүй. Тэгээд хүнд өгөхгүй явсараагаад сүүлд нь сүүлд би бүр айгу завгүй болоод тэгээ бүр юм 100 номыг болохоор нэг уншихаар ингээд жоохон дунд нь тасалж байгаа юм бол ингээд эргээд юмаа санахад хэцүү байсан болохоор яг ингээд жоохон жижигхэн ном уншиж гэж бодоод тэгээд над номоо сонгож авсан байхгүй. Тэгээ энэ ном нь болохоор нэг 160 гаруй хуудастай. Ингээд бүр ингэж инхээр миний сэтгэлийг одоо хөдөлгөөж ингэж догтлуулна гэж юусоо бодоогүй. Тэгээд би 5 сарын 7-нд гэртээ эхлээд тэгээд ер нь бол ингээл завж үлээгээрээ автобусанд хүмүүн хүлээж хатаа уншсаар агаад тэгээд тусгасан. За тэгэхээр энэ номын тухай яг энэ ном яг юуны талаар гардаг вэ? Чиний хувьд энэ номоос ойлгосон те вау гэмээр одоо онцлог зүйлүүд юу байсан бэ? Энэ номын тухай бас гоё яриад өгөөч. За эхлээд би энэ ном одоо юуны тухай гардаг тухай ярьж өгье. Тэгээ энэ ном болохоор ингээд жижиг юм шиг гэрнэ бүр ингээд асар том одоо тэр нэг хүсэл тэмүүлэл одоо нэг хүний хийсэн те нэг хүнээс одоо гарсан тэр санаа бүр ингээд дэлхийн одоо ингээд бүр жижигхэн овогт ингээд хүрч байгаа байхгүй юу. Тэгээд Лорен Каннингхам болохоор одоо 26 настайдаа нэг илгээлтийн одоо залуучуудын багт ороод Мексик руу ингээд явж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь яг Мексикийн нэг тосгонд болохоор машиныхан цуваа эвдрээд тэгээд нэг чиргүүл нэвдрээд тэгэнгүүт одоо тэр тосонд ингээ тэд нэр ингээ төр зуртай байхаар болж байгаа байхгүй. Тэгээд яг тэдний баг 2 хуваагдаад нэг нь болохоор яг Яохны тэр сайн мэдээ гэдэг номыг одоо хүмүүс төргөж өгөөд Есүсийг одоо хэрхэн хүлээж авахар тайлбарлаж өгье гэд нэг хэсэг шийдээд нөгөө хэсэг нь болохоор машинаа засвал хүмүүс яагаа явдээ. Тэгээд энэ Лорен Каннингхам болохоор яг тэр нөгөө нэг Яохны сайн мэдээд хараадаг тэр багт нь орцсон байсан орцсон явж байсан. Тэгээд яг сайн мэдээний тэр номуудыг ингээ хүмүүс тараагаа явж хахад Каннингхамс болохоор нэг юм эмхтэй ирээд асууж байгаа байхгүй юу? Тийм нэг ганццаа одоо улаан даашинцтай эмхтэйгээ дүрсэлсэн байна. Тэгээд тэр эмхтэй ирээд испани хэлээр асууж байгаа байхгүй. Тэгээд тухайн үед болохоор испани хэлийг нэг сайн мэддэггүй байсан. Гэхдээ яг тэр эмхтэй хэлснийг бол үнэхээр сайн ойлгосон байна. Тэгээд тэр эмхтэй юу гэсэн гэхээр бидний одоо миний амьдардаг газар Библи байхгүй. Тэгээд миний иргэн одоо тойрны тосгонд одоо Библи байхгүй. Тэгээд чамд ингээ испани хэл дээрх тэгээ миний хэл дээрх ингээд Библи байна уу гэж асуусан байна. Тэгээд Каннингхам болохоор яг испани хэл дээрх Библийг өгсөн чинь нөгөө эмэгтэй чинь маш их баярлаад. Тэгээд Каннингхам бас нөгөө тэр эмэгтэй хараа баярлсан байгаа байхгүй. Тэгээд тэр үг нь болохоор нөгөө сэтгэлийн аягүй хөдөлгсөн байгаа. Тэгсэн чинь яг буцаад нөгөө нэг явж байхдаа яг Библи дээр гардаг үзэгдэл гэсэн утгатай тэр зүйлийг нь яг Каннингхам ингээ харсан байгаа юм л та. Тэгээд тэр үзэгдэл дээр нь болохоор нэг 2 өгүүлбэр байсан. Тэгээд тэр 2 өгүүлбэр нь болохоор
одоо шударга биш хүмүүс үннээс айдаг юм аа. Тэгээд Библийг одоо үнгүүд хараа гэсэн юм өгүүлбэр Испанил дээр одоо өөрт нь ингээ харагдсан байна. Тэгээд тэр үг нь болохоор бүр сэтгэлд нь маш их хүрсэн. Тэгээд урам зориг болоод тэгээд ер нь олон үеийнхээ ойлгож эхэлсэн гэсэн. Тэгээд нөгөө Каннингхам яг Мексикт очсныхаа дараа болохоор одоо хандив босгоод 50,000 Библийн хандив ингээ боссон байгаа байхгүй юу. Тэгээд тэр Библи одоо ингээд оюутнуудад ингээд харааж өгсөн. Гэхдээ энэ нь бол яг эхлэлнээс юм аа гэж эхэлдэг. Гэхдээ яг Библи тарааталтай эхлэлнээс нь ч гэсэн яг хүн болгонд Библийг үгүй гэдэг хүсэл нь болохоор яг хүүхэд байхаас нь одоо үүссэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ зүйл нь болохоор бүр миний сэтгэлд одоо хамгийн энэ номоос авсан одоо нэг хамгийн гоё том зүйл нь энэ гэж хэлж байна. Тэгээд би яг энэ номоос яг 3 тэр нэг үнэхээр том одоо юу гэдэг тэр нэг баярыг авсан байхгүй юу. Тэгээд эхний энэ баяр нь болохоор яг тэр хүүхэд байхдаа бодсон тэр төсөөлөл нь байгаа байхгүй. Тэгээд бас л одоо Мексикийн за нэг тосгонд ингээд хүүхэд насаа ингээд өнгөрүүлжсэн л байна л та. Тэгсэн чинь ингээд Dalai эргээ хажууд ингээд нар сар ингээд одоо мандах ингээд харсан байхгүй. Тэгээд нөгөө хүүхэд чи юу төсөөлсөн гэхээр 1940 онд ингээд 7 настай байхдаа төсөөлсөн гэж хэлж байгаа. Тэнгүү 40 он гэхэд болохоор одоо сарн дээр хүн бүүн гэсэн ойлголтыг байхгүй байсан юм байна л да. Тухай тэгсэн чинь тэр залуу би ингээд одоо ингээд сарн дээр очиод бид нэр ингээд сарн дээр очиод хамгийн том чулуугаар хар чулуугаар одоо Библийн хамгийн тэр гоё ишлэлийг бичгийн сан гэж төсөөлсөн байгаа юм л да. 7 настай хүү. Тий. Тэгээд яагаад ингээд хар чулуугаар бичиж байгаа юм гэсэн чинь хүмүүст илүү тод харагдаж штэ гэж бодсон гэж аахгүй өөртөө ингээд ярилцаад тэгээд нөгөө хүүхд чинь ингээд тэгснэ одоо Иохан 3:16 нь болохоор одоо бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул одоо цорын гац хүүгөө өгсөн. Тэгээд хүүд итгэгч чинь ч мөхөхгүй хүм одоо мөн хамтдаа байх болно гэсэн ишлэлээд юм байна л та. Тэгэнгүүт нөгөө хүүхчийг үж атсан гэр энэ хитрхи одоо ингээд урт ишлэл байна. Тэгэхээр тийм олон том чулуу олдохгүй хаа гэж бодсон байгаа байхгүй юу. Тэгээд тэгвэл одоо бурхан би хайртай гэдэг одоо юу гэж бичвэл зүгээр вэ гэж бодож байснаа би бурхан бол хайр гэж бичье гэж тэр мессежийг би хүн болгонд өгье гэдэг нөгөө хүүхчин батсан байгаа юм л та. Тэгээд дахиад цааш нь бодохдоо гэхдээ би ингээд бурхан бол хайр гэж өөрийнхөө хэлээр бичсэн ч гэсэн миний хэлийг мэдэхгүй хүмүүс тэр үгийг яаж ойлгох юм бэ гэж нөгөө хүүхчин батсаа байгаа байхгүй. Тэгээд тэгтээ ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол жоох ингээд бүтэхгүй юм шиг ингээд санагдсан ч гэсэн нөгөө хүүхч яг тэр төсөөллөө ингээд цааш нь ингээд үргэлжлүүлээд байсан гэж ярьт юм л. Тэгээд тэр төсөөлөл нь болохоор бас энэ одоо зүйлийг хийхэд аюу тийм одоо гоё өөрт нь санагддаг гэдэг. Ямар гоё юм бэ. Тэгээд ер нь бол тэгээд одоо тэр Библи тэр одоо яг тэр гол санаа нь бол одоо Библийг одоо тэр хүн мэддэг тэр те бүх хүний хэлээр ингэж өгөхийн сан бурхан чамд хайртай гэдгийг би хэлхийн сан гэж энэ залуу ингээ батсан байгаа юм л да. Тэгээ энэ залуус ингэж би бол тэгэж бодож чадахгүй гэж өөрийгөө бодоод байгаа хгүй. Тэнгүүд энэ хүнээс яг юу сурсан бэ гэхээр энэ тэр залуу одоо хэлэхдээ энэ бол миний санаа биш гэж аахгүй. Одоо тэр нэг шудраг биш хүмүүс үннээс айдаг. Тэгээд Библи үнгүүд хараа гэдэг дээрээс болохоор энэ залуу гэж хэлсэн байна. Энэ бол миний санаа биш байна. Тийм учраас би бол бодоод энийг бол хийж чадахгүй маань. Харин яг тэр бодсон үнээр нь хийлгэе гэж бодоо. Тэгээ яг тэр одоо Библийн дагуу ингээд залбирч эхэлсэн байхгүй. Та одоо хэрэг бурхан та одоо тий энийг бодсон бол яаж хийх нь одоо ингээд надад зааж өгөө. Тэгээ яг сууж хахад дахиад нэг тэр үзэгдэл гэдэг зүйлийг үзээд тэгээ ер нь бол тэр яг тэр сүүлийнхаа үзэгдлээс болоод яг юм том стратеги ингээд гаргадаг. Тэгэл яг тэр стратегийнхаа дагуу одоо явж хаад яг YWAM-ыг ингээд үндэслэж байгаа юм. Вау. YWAM нь өөрхтэй залуучууд. Тэгээ тэр өөрхтэй залуучууд яг тэрнээс энэ хүний одоо бүтээсэн зүйл нь аахгүй. Тэгээд ямар гоё юм бэ. 196 орнд гэсэн баха одоо үйл ажиллагаа явуулдаг. Вау. Тэг өөрхтэй YWAM-ыг тэгвэл энэ хүн үндэслсэн байна. Тэгсэн чинь Лорен Каннингхам хүн болохоор анх 7 настай байхдаа одоо Библийг төсөөлж мөрөөдөж байсан. Явсаар агаад хөөх. Тэгээ 50 жил гаруй одоо ингээд Библийг ингээд тасралтууд түгэж байна гэж ярьж байгаа. Тэгээ тэр стратегиас болоод ер нь бол бүр тэгэл тэр үнэхээр одоо хүний ингээд санаанд багтамгүй ингээд том зүйлийг ингээд хийж байгаа байхгүй. Тэгээ тэр мэрийг нь харахад бол үнэхээр гайхалтай. Ямар гайхамшигтай юм бэ те. Тэгээд яг тэгэл үнэхээр одоо тэр стратегиуд нь болохоор ингэж байгаа байхгүй. Одоо Библийг одоо тэр бүх авг аймагуудад хүрэхийн тулд шинээр ингээ газрын зураг зохиож байгаа. Бүр наривчилсан те. Тухайн одоо авг одоо манай монголоор бол одоо баг хаана те. Яг тэр хүндэл бид нэр Библийг хүргэж өгнө. Тэгээд Библи яг тэр адилхан одоо хүсэл эрмэлзэлтэй залуусаа ингээ цуглуулж яг эхэлсэн байгаа байхгүй. Тэгээд яг энэ
яг одоо энэ төлөвлөгөө энэ стратеги донд явж байхад бол тэр 71-р ширээг бас нэг тийм одоо гайхалтай юм зүйл болж байгаа байхгүй юу. Тэр нь бол яг та ер нь номноос уншчихвал бүрэнхээр гоё. Би яг тийм гоё сайн ярьж байгаа байх. Тэгэнгүүт за тэр 71-р ширээг гайхамшиг болж байгаа байхгүй. Тэгээд нөгөө хэд чинь яг шинээр газрын зураг бүтээгээд тэгээд ер нь бол ингээд бүх ингээд бүсчилсэн, наривчилсан тэр хамаг байдаг те жижиглсэн тийм газрын зураг бүтээгээд хүмүүс явж байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо өндөр уулын 3600-аас дээш одоо амьдарч байгаа тэр хүмүүст яаж библийг хүргэх вэ гэхээр одоо тухайн үед болохоор онгоцоор хүргэх гэхээр чи онгоц бол зөвхөн зорчигчтэй эвэр хийдгээс библи бол аваа явах чадваргүй. Тэгэнгүүт тэр залуучууд ингээд чипэн дээр одоо библийг суулгаад тэр хүмүүстэй авчиж өгч байгаа байхгүй сонсохоор. Тэнгүүд одоо тэр сонсон хүмүүс нь болохоор бичиг үсэг мэдэхгүй учраас библийг одоо угаасаа ингээд цаас хэлбэрээр нь уншиж чадахгүй. Гэхдээ яг нөгөө сонсоод ингээд сэтгэл нь хөдөлсөн учраас одоо тэр илэрхийлмээр болсон учраас бичиг үсэг ингээд одоо тэр өндөр уулан дээр байгаа хүн ингээд сурч одоо их тэр хүслийг ингэж тавьж өгч байгаа байхгүй. Тэнгүүд одоо ингээд 20-та арлуудад очиж байгаа. Тэгээ хэний ч мдээгүй тэр арлуудад ингээд библийг хүргэж өгч байгаа. Тэгээ энэ тэр арлууд нь бол байдаг. Тэгээд одоо хаана ингээ хүргэж өгсөн бэ? Бүр хойдуудлаас цаашаа хүртэл явлаа гэж яг ном дээрээ бичсэн баг. Тэр бүр ингээд хязгааргүй одоо ингэж та дэлхийн хязгаар хүртэл ингээд явдаг. Тэгээд үнэхээр дэлхийн хязгаар хүртэл одоо явсан хүмүүс бол яг эдний багийн хүмүүс ингээ байгаад байгаа байхгүй. Тэгээд яг тэр страгис одоо тэр нэгдсэн хүмүүс нь болохоор одоо бол бүр үнэхээр хөгжсөн байгаа байхгүй юу. Тэнгүүт одоо Библи ингээд шууд ингээд ангиллууд энэ гараад ирсэн. Зөвхөн энийг одоо ингээд бүтээсээ болоосоо гэж сая хүн залбирдаг. Тэнгүүт одоо бид нар ч гэсэн тэр саяын нэг болох ингээд боломжтой. Тэгээ вебсайт энэ төр нь бол ингээд бичигдсэн байт юм бэл. Ямар гайхамшигтай юм бэ те. Вау. Тэгвэл энэ хүн ер нь бол юу юм бэ штэ. Номыг бичсэн Лорен Каннингхам. Яг өөрт босон зүйлээ. Өөрт босон зүйлээ. Тэгээд хийсэн зүйлээ бас харж байгаа хараагаа тий бичсэн байж тээ. Тэгээ эхлэл хэсэг нь бол яг тэр нэг одоо хүсэл тэмүүлэл байгаа ч тэгээ өөрөө бас яг тэр илгээлтээр явж байсан. Тэгээл нэг одоо үзэгдэл гэдэг тэр зүйлийг үзсэн, жоохон бахта мөрөөж исэн гэл яг өрнөл хэсэг нь бол яг өөрөө тэр мөрөөдөл тэр санаагаа болохоор миний санаа биш гэж хүлээн зөвшөөрөөд яг яаж хийхийг асуугаад тэг яг дэлхийгээр дүүр ингээд тарааж эхэлж байгаа юм. Тэгэнгүүт одоо Библийг 196 гаруй хэл дээр орчуулсан байгаа. Ямар гоё. Тийм тэгээд 1100 хэдэн оглоо Авг аймаг яг тэр аймагуудад хурж ажилласан. Гэхдээ одоо цаана үлдчихэд байна гэдэг. Тэгээд энэ хүн бас ингээд одоо энэ нэгдсэн хүмүүс ингээд хилдэг 71-р ширeenийх нэг алдартай хэсэг нь болохоор бид нэр одоо тэг дэлхийн хаанч очиж болно. Гэтэ бид нэр эргэж ирч чадахгүй байж магадгүй шүү гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр энэ нь бол бас амин өрсөн тийм хэрэг байгаа юм л та. Тэгэд энэ одоо юу гэдэг амиа чаарлахгүйгээр одоо Библийг ингэж тэр нэг хүнд ингэж аваачиж өгнө гэдэг бол ямар чухал юм бэ гэж яг тухайн үед бодож исэн. Тэгээд төгсгөлд нь болохоор яг за хэлсэн хүнийх нэрийг яг сайн санахгүй. Гэхдээ тэр хүн бас одоо миний хамгийн одоо ойлгосон 2 дахь том зүйл гэх юм бол Библийг одоо хүний аманд хий. Тэгээд чи аманд нь хийж өг. Тэгээд тэрэнд одоо тэгээд зүрхэнд яаж очих цамаа өөрөө мэднэ. Тэгээд нэгэнт одоо зүрхэнд орсон бол тухайн хүний хөл гараар дамжаад өөр хүнд очино гэж. Одоо гар бие оролцоод одоо хүмүүс ингээд ер нь бол яг адилхан зорилготой хүмүүс ингээд одоо оролцооч гэж уриалж байгаа юм лээ. Яагаад гэх юм бол за Африкт гэсэн. Тэгээд тэр тэнд болохоор яг ингээд өөрийнх нь хил дээр ингээд яг хөвлж аваачаад ингээд өгсөн чинь нэг эрэхтэй ингээд бүгд баярлж хахад нэг эрэхтэй болохоор дуугаа суудсан гэж байгаа байхгүй. Тэгээд та ингээ яач вэ гэсэн чинь та нар ямар уддсан бэ гэж хэлсэн. Твэлээ. Тийм тэгээд яагаад ингээ орчуулах гэж их утсан юм бэ гэж асуусан. Тэгээд миний бодлоор бол одоо дэлхийг бүр ингээ бужигнуулж байгаа байхгүй тий. Тэгээд нэг одоо хүний алсын хараа зорилго яг ингээд шийдсэн дэлхий дээр юу ихээ шийдсэн хүн болуугаас ингээ дийлдэхгүй байдсан байна гэж бол боцоо. Ямар гайхалтай юм бэ? Өөх чиний ингээд яриагч ингээд сонсон чи бүр нэрэл аюу хомгшиж байна. Хүн болгон Библийг зүгээр л тэ өөрийн хэл дээрээ уншиж үзэн гэдэг бол ямар том ивэлээ те. Тийм. Гайхамшигтай нэрээ. Тэгэхээр өнөөдөр бидний гар дээр байгаа орчуулгадад ирсэн байгаа бичээсүүд бол ямар гайхалтай үнцээр ирсэн юм бэ те. Тийм. Ямар гайхалтай одоо өнөөдөр ингээд шууд хөвлөдөө гарч байгаа ч гэсэн энийг ингээ Монгол руу оруулж ирэхийн тулд энийг Аз төв рүү оруулж ирэхийн тулд ямар олон тэр саад бэрхшээлийг туулсан бол та тий. Үнэхээр бүр нэг омгшмоор санагдаж байна надад тий.
Тэгээд яг Библи тэр орчуулах одоо тэр явцад бас хүмүүс айгуу тийм амь насаараа дэнчин тавьсан. Библи түгээх явцад бас яг хөө энэ дээр бас гардаг л та тий Библи түгээх гэж явж байгаа одоо амь насаа алдсан тийм тохиолдлууд ер нь бол бас байт юм лээ. Тэгээд бүр ингээд жижигэн хэсэгтэй ч гэсэн яг нэг уншаал яг өмгшөөл явдаг. Тийм бас тэр нүг дуудлагынхаа дагуу яг нэг итгэмжтэй тий яг л дуудлах бүрэн дуудлагатай итгэж амьдран гэдэг ямар гайхамшигтай тий яг эзнэр дуудагдсан дуудлах дотроо алхах гэдэг бол тэгэл хинч зогсож чадахгүй л хальтаа тий. Тэгэхээр гоё. Тэгээд би бас нэг юу хийж ирсэн юм аа нэлээ бол нэг хэдэн жилийн өмнө Facebook дээр л явж ирсэн нэг энийг индиан овог. Гэтэ нэг бүр амар зэрлэг бишэлтэй. Нэг нэлээ ингээд овогт жижиг юм нэг ачаа зөөдөж жижигэн цэцэг дээргээд юу хугацаатай шүү дээ. Жижиг онгоцоор Библи авч өгж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь бүр омгоороо зогссон заяа. Бүр ингээд тойрч бүжиглээ. За бүр баярлаа, таашраад, бүр уйлаад. Тэгээд тэр бараг нь 20 морин шишгэл явсан ингээд бүр ингээд юу мууга дав моогоор ингээд бооцсон заяа. Тэгсэн дээр нэг тавьсан заяа. Тэгсэн чинь омгийн ахлах чинь бүр ингээд эндээ хүмүүс чинь амар сүртэй штэ ингээд бүжиглжсэн аа бүр бүр уйлаад авч байгаа юм чинь. Тэгээ би тэрийг харахтаа би өнөөдөр яг өөрийн гар дээр байгаа Библиэ хэрхэн яаж үн цэнтэйгээр хардаг вэ? Тэ? Өнөөдөр миний надад байгаа юм Библи ямар үн цэнтэйгээр надад ирсэн болоо. Магадгүй өнөөдөр би зүгээр дэлгүүрээс гараад 30,000 20,000 ч юм авч болно л доо. А гэхдээ байхгүй ч авах боломжтой эсвэл бүр монгол хэлээр байхгүй ч авах боломжтой шүү дээ. Тэгсэн чинь ингэж их хэл дээрээ би уншин гэдэг ямар өрөөлтэй вэ? Дээрээс миний хажууд Библи байна гэдэг ямар өрөөлтэй вэ? Гэхдээ би өөрөө энэ эзний үгэн дээр Бурхны үгийг хэр ингэж эрхэмлэж, нандагнаж бүр ингэж надад Библи байгаа штэ тий надад эзний үг байгаа штэ гэж баярлтгуу гэж би өөрийгөө харсан баггүй юу. Тэгээд тэр хүмүүсийн итгэлийг харахтаа зүгээр л тий Библийг хараад бүр ингэ уйлж байгаа байхгүй юу. Эзний үг бидэнд нэр ирлээ гэд. Йоо тэрийг хараа би бүр зүгээр нэг ингэ зүрх ингэ өмөрдөөл амар гой санагдсан. Гэхдээ нөгөө талаас амар тий. Яг таны нөгөө ярьсан тай төстэй жишээ яг энэ дэр байдیں۔ Тийм үү. Яг тийм жишээ. Одоо бүгд ингэ бас л нэг жижигхэн огт ингэ Библи ингэ эсвэл тэр юм болоо авчдаг байхгүй. Гэтэ яг ямар овг гэсэн индиан байсан эсвэл өөр овг гэсэн мэдэхгүй байна л да. Гэтэ яг таны ер нь ярьсантай яг төстэй ингээл бүгд баярлал ингээл оруулж явал овгийн ахлагч нүг гэлээл яг тийм. Үнэхээр гоё. Тэр хүмүүсийг үзүүлж байгаа тэр хандлага, тэр үйлдэл бол зүгээр намайг бол зөв ичмээр байдалд оруулсан. Тэгээ бас нэг гайхамшигтай юм болохоор одоо Библи чи нөгөө нэг Монголд болохоор Кирилл үсэг орж ирэхээс өмнө орчуулагдсан гэсэн үг. Уйгур жимчгтэр анх орчуулагдчихсан байна л та. Тэгэнгүүт одоо яг тухайн үед ямар үг хэрэгжилжсэн тий яг бидний одоо бичиг одоо хэл нэг хөндөгдөг байхад яг авцсан болохоор бидний бас нэг соёл яг өгөөд нөгөө яг тэр одоо хуучин бичгтэй. Одоо чинь Библийг бол шууд Библигээ биччихээд байгаа шүү дээ. Эсвэл ариун Библи гэж бичдэг шүү дээ. Тэгэнгүүт уйгур жимчгтэр болохоор ариун ном гэж бичсэн байгаа байхгүй юу. Тэгээд тийм болохоор бас яг бусад улсын үндэстнүүдэд бас нэг онцлог нь болохоор одоо хэл нь ингээ хөндөгдөөгүй тий алуугаалаагүй ч юм уу яг тухайн үед одоогоос ингээд 50 60 жилийн өмнө ингээд яг орчуулагдж эхэлжсэн болохоор тухайн хэлний бас нөгөө нэг ингээд өгүүдийг аваад ингээд хадгалагдаад үлдсэн бас айгу гоё чухал тийм бид юм лээ. Тэгээд яг үнэхээр үн цэнтэй гэдэг нь үнэлтэй. Тэгээд үнэл юм байлээ. Тэгээ би бас нөгөө нэг Германд одоо Лютер Кинг гэж санаж байна энэ дээр. Тэгээд тэр Лютер Кинг гэдэг хүн болохоор одоо ноёдтой одоо тухайн үеийн захирагч нартай одоо ихтгэл үнэмшлээсээ болоод ингээ хөөгдөд алуулахаа явж байгаа хгүй. Гэтэ ингээ Библийг ингээ орчуулж байгаа. Тэгээд тухайн хүн болохоор түүхэнд одоо Библийг одоо хамгийн хурдан орчуулсан хүнээр байдаг гэж бичигдсэн байдаг. Тэгэнгүүт 11-7 хоногт шинэ гэрээг герман хэл дээр орчуулсан. Тэгээд герман хүмүүс юу гэж ярьдаг вэ гэхээр одоо тэр Лютер Кингийг диаволтой бэхээр тулалдаж ялсан хүн гэж ярьдаг л. Тэгээд яг тэр одоо газар нь бол музей болсон байдаг. Тэгээд яг тэрний дараа болохоор яг герман хэлнээс ингээ Европ хэл рүү 19 хүн ингээд 19 хэл дээр ингээд орчуулагдаж ингээд эхэлсэн. Ямар гоё юм бэ тий? Хөөх. За тэгэхээр энэ номноос соёлоо ер нь бол маш олон гоё зүйлүүдийг харлаа тий. Тэгэхээр чиний хувьд энэхүү номыг уншаад яг ингээ хамгийн яг би яг үнэхээр яг энэ цөмийг би одоо л тий яг зүрхэндээ ингээ тээсэн ч юм уу тий
яг чи ингээ энэ номыг уншсанараа хүмүүст яг ямар зүйлийг онцгойлоод бас ингэж хуваалцахыг бас тэ ингээд хүсэж байна. Энэ номноос ямар гал авсан бэ? За ямар ч тач одоо сар харах болгондоо одоо тэр одоо зүйлийг ингээд санана гэж бодож байна. Тэгээд яг тэр одоо хүүгийн хүсэл мөрөөдөлтэй ер нь бол нэгтгэхэд одоо харамсаад тах зүйл байхгүй гэж бодсон. Тэгээ яг миний хувьд бас Библийг уншиж үзчихсэн. Тэгээд анх уншихад юу ч ойлгохгүй одоо хитрхи одоо миний ингээд одоо сэтгэхүй ингээд хүрхгүй зүйлүүд ойлгоход хэцүү зүйлүүд их байсан л та. Тэгээд яг уншиж дуусгасны дараа болохоор ой ухаан маань бүр асар их ингээд юу гэдэг төсөөлөх чадвартай болсон, бас олон зүйлийг ойлгосон тийм байсан. Тэгэхээр яг хүмтэй үнэхээр Библийг одоо ойлгохгүй биш. Тэгээ эхэндээ бол хэцүү байна. Гэхдээ яг үнэхээр тэр ойлгосны дараа тэрний сайхан мэдрэмжийг яг хүн болгоо яг аваасаа тэг одоо хүмүүс ингээд хичээгээ тэ саяулаа нэгтээ асар олон хөдөлгөөн болоо 190 хэдэн хооронд ингэж яваад байгаа зүйл нь бол чухал зүйл бол одоо хэрэг чухал зүйл биш байсан бол хүмүүс бол ингээл үедээ хаях байсан шүү дээ. Тэгэнгүүт тийм учраас яг ингээд одоо ингээ эрүүл ухаанаар ингээ бодож ин л дээ энэ бол яалтчгүй чухал зүйл байна. Тэгээ яг Библийг уншиж хаад авчихсан тэр нэг өөрчлөлтүүд тэгээ Библи уншаад миний амьдрал бас маш их өөрчлөгдсөн. Тийм учраас яг л тэр нэг хэнийг тэр хүнд тэр яг тэр аманд нь одоо Библийг хийж өгөөд тэгээд нэгэнд хаманд орсон бол одоо зүрхэнд нь очих замаа өөрөө олноо. Хэрэг зүрхэнд нэгэнд очих юм бол тэр хүнээс заавал одоо гараар нь хөдлөөр нь дамжаад өөр хүн дээр очиноо гэдэг тэр зүйл бол надад бол маш чухал санагдсан. Тэгэхээр одоо миний зүрхэнд яг Библи орсон байна даа л гэж би ер нь бол бодсон шүү дээ. Тэгээд бас урам авсан. За яа ч гэсэн бусад одоо битээр ер нь бол өөрийн номын бас нэг гол одоо ойлгосон зүйлүүдээ л ярилцлаа шүү дээ. Далай маань би ингээд сонслоо. Бас өөрийгөө дахиад нэг чек хийлээ. Тэгэхээр энэхүү номыг бас уншаад энэ хүний Лорен Каннингхам хүний бас гоё үйлчлэлийн харааг бас хараад те хамтдаа бас өвлөөд те. Уусаал эзний үеийг бусдад дамжуулна гэдэг бол итгэж хүн бүрийн бас гайхалтай хэрхэн үүрэг гэж ер нь бол харах хэрэгтэй шүү дээ. Бусдыг хайрлах цаанаасаа л ингээл угаасаа өгмөөр л идэв шүү дээ. Ярмаар байдаг. Энэ галаа бас хизээчтэй алдаарай. Бурхны дуудлага дотор бас итгэмжтэйгээр тэг тууштайгаар алхах нь ямар гайхамшигтай юм бэ те. Тэгээд энэхүү номыг бас авч уншаарай гэж бас зөвлөмөр байна. Энэ ном дотор бусад маш олон зүйлүүд байгаа учраас энэхүү номноос бас уншаад бусдаа гоё хуваалцаад дахин өөрийгөө нэг гоё те би яг хаана явна вэ? Тэ. Би Библийг хэрхэн үнцэнтэйгээр хардаг вэ гэдэг зүйлийг бас нэг хармаар санагдлаа. Тэгээ хүрэлцэн ирж бас хуваалцсан Далайтай маш их баярлалаа.